Энэхүү бичлэгээр би та бүхэндээ хэрхэн Microsoft Office 2024 програмыг MacBook-оор татж авч үн төлбөргүй ашиглах боломжтой талаар маш хялбархан аргыг зааж өгье. Та бүхэн тайлбар хэсгээр оруулсан байгаа линкийг хуулж аваад Google дээр хайлт хийн. За тэгэхээр ийм линк байгаа. Энэ линкээр хайлт хийгээд хайлт хийхээр ийм дэлгэц гарч ирнэ. Тэгэхээр энэ дэлгэцний маань дунд хэсэг Download the Office LTS 2024 MacBook Preview Install Package File гэсэн байгаа. Энэ дээр дараад татал хийж аавна. За тэгээ файл маань энэ дэлгэцний баруун дээд талд татагдж байгаа нь харагдаад ингээд файл маань татагдсан. За үүний дараа хоёр дахь файл буюу Download Volume License гэсэн файлыг бас адилхан татаж аавна. За бид нарт ингээд татсан хоёр файл байна. Эхнийхээ Microsoft Office-ийнхаа install file дээр нь шууд дарж байгаа install хийн. Энэ дээр continue agree төвч дарна. Хаана хадгалахыгаа бид нар зааж өгөөд програм манай MacBook дээр сууж ин. Тэгэхээр MacBook-ийнхаа нууц үгийг энэ дээр хийх шаардлагатай. За install file маань ингээд суусан. Үүний дараа бид нар хадгалах шаардлагагүй учраас move to trash гэсэн рүү дараад энэ файлыг устгаж байгаа. За дахиад browser лүүгээ ороод татаж авсан volume license файл дээр дарна. Түрүүнийхтэй мөн адилхан continue дараад agree авч дараад хадгалах газарга зааж өгч байгаа. За үүний дараа бид нар MacBook-ийнхаа нууц үгийг энэ дээр оруулж өгнө. Ингээ license file маань бас адилхан татагдаад суусан. Ингэснээр бид нар Microsoft Office-ийн програмууд маань ерөнхийдөө компьютер дээр маань сууч чаана. Гэхдээ application руугаа бүгдээрээ ороод харахаар Microsoft Office, PowerPoint, OneNote гэдэг програмууд маань бүгдээрээ сууцсан байна. За Excel file-ийг бид нар жишээ нь нэгэд үзье. За Microsoft Word бас татцсан байгаа. Энийг Word бас бид нар нээж үзнэ. За Excel файл маань намжилтаа нэгдэж байна. Бид нар юм бичээ, тест хийгээд ингээ хадгалаад үзье. За ингээ хадгалаад програм маань ямар нэгэн license ерөөсөө нэхэхгүй байгаа. Хэвийн нэгдээд бид нар энэхүү програмыг бүгдээрээ бүрэн хэмжээнд ингээ ашиглах боломжтой. За ингээ хадгалаад үзлээ. Ямар нэгэн activation юм уу license огт нэхэхгүй байна. За програмаа хагаад хадгалсан файлаа бүгдээрээ одоо нээж үзье. За Word-ийн файл маань ямар ч судалгүй нэгдэж байна. Хаалаа. За Excel-ийнхаа файлыг нээж үзье. Excel-ийн файл маань ч гэсэн ямар нэгэн асуудал байхгүй нэгдэж байна. Ингээд та бүхэн Microsoft програмыг бүрэн хэрн ашиглах боломжтой боллоо. Тэгээд та бүхэн манай сувгийг subscribe хийж follow хийгээрэй. Баярлалаа.